Өнөөдөр та бүхэнтэйгээ хамт судлан үзэх Бурхны сургаал маань Бурхны хайр ба санаа бодол гэсэн сэдвээр сургаал байгаа юм аа. Та бүхэнтэйгээ цог Бурхны үгсийн сангаас судалцгаая. Та бид бүхэн Бурхан бидэнд та нар миний ам амьдралын утга учир хамаг бодол санаа минь гэж хэлсэн юм чинь бид тэр үгэнд нь итгэх хэрэгтэй. Бурхан бидэнд санаа тавина. Бүхий л ажилд маань тусаж өгнө гэж хэлсэн шүү дээ. Гэтэл бид Бурхан тусаж өгөх байхад бидний дэндүү хэцүү юм байна гэж үдээ гэж бодохын оронд эхлээд өдий хүртэл өөрт толгоч байсан нөхцөл байдал өмнөх туршлагад үндэслээд угаасаа л ийм байдаг гэсэн зуршил хүний тархинд суучихсан байдаг. Чи энэнээс илүүг чадахгүй. Чи өрд өмнө хизээч тэгж чадаагүй шүү дээ гэсэн бодол. Гэр бүлүүдээ, улаан тэнгисийг бодъё. Тэр их гүн гүнзгий тэнгис далайг яг л хуурай газар шиг гаталж өтсөн хүн байгаа юу? Төрснөөсөө хойш. Бухны хийж байсан бүх ажлыг бодоход ямар блэ? Дандаа ланхудаа хийгдсэн ажлууд байдаг. Орчин үед ярдгаар бол бүгдэд Гиннесийн номд бичгдгээр зүйлс. Улаан тэнгисийг бурхан ланхуудаа хуваасан биз дээ. Бас дээгүр өнгөрөх баяраар ууган хүүхдүүдийг устгасан түүхч анх удаа. Ирихо хотыг 7 удаа тойрон зөвхөн хашгирах төдийд л хэрэм аяндаа нураад унчихсан. Үүнийгч бас бурхан л анх хэлсэн. 40 жилийн турш 600 мянган цэрэг ирсийг бас тэдний ар гэрийнхэн гээд 3 сая хүний хөтөлсөн. Тэр олон хүнийг бурхан эдэж уух юмар хангаж 40 жилийн турш хэрэгтэй бүгдийг нь өгч байсан гэд бодохоор энэ ч бас энэ дэлхий дээр анх удаа л хийгдсэн ажил. Харин зөвхөн хоол хүнс өгөөд л болчихсон уу? 3 сая хүний эдэж уух юм дээрээс нь тэдний хамаг мал сүргийг ундаалах тэр их усыг амгамал хуурай цөлөөс хаанаас нь ч ирж олох хилээд. Бурхан энэ мэтчлэн цаг үргэлж бидэнд байнгын анхаарал халамж тавьдаг. Үргэлжил израилчүүдийг үсгэхгүй, ядарч зовоохгүй, бас сүү зүгийн бал бэлгсэн Канаан нутагт бүгдийг нь орч чадхуцаар бүх нөхцөл болцоог бүрдүүлж өгдөг. Бид Бурхны хамгаалт дотор байдаг гэдэгтээ баттай итгэх учиртай. Өнөөдөр бим гараг, амралтын өдөр. Амралтын өдөр нь бүтээгч эзний хүч чадлыг дурсдаг өдөр. Бүтээгч эзний хүч чадлыг дурсах өдөр гэдэг утгаар энэ өдрийн талаар нэг бодоод үзье. Тэгвэл Бурхны бүтээлийн зүй тогтлыг бид жаахан ойлгох хэрэгтэй л дээ. Хүмүүн бидний биед маш олон судас байдаг. Тэдгээр судас байхгүй бол шим тэжээлч, хүчил төрөгчч бидний биед хангагдахгүй. Хэрв тэгвэл хүмүүс бид хөдлөгч юм уу? Ямар нэг үйл хөдлөл хийж чадахгүй. Тийм л болж хувирна гэсэн үг. Бидний биед байгаа судсыг цөмийг нь татаж гаргаж ирээд хооронд нь холбоод үзвэл хэдэн километр орчим урттай болно гэж та нар бодож байна? Аль хэр урт болох вэ? Хүний биед байдаг судсыг цөмийг нь гаргаж ирээд хооронд нь холбон хэмжээд үзэхэд 96 мянган километр урт болдог гинэ. 96 мянган километр болно гэхээр хөөх гэдэг. Харин хэр зэрэг уртыг нь баримжаалахгүйгээр хөөх гэж уулга адж байгаа. 96 мянган километр явж өтсөн хүн байхгүй болохоор 96 мянган километр гэсэн тоог сонсоод хөөх гэдэгч аль хэр урт бол бидний амьдарч байгаа энэ дэлхийн бүслүүрийн урт 40 мянган километр орчим болдог. Тэгвэл 96 мянган километр гэхээр дэлхийг хоёр бүтэн нэг хагас тойрхоор хэмжээний урт гэсэн үг. Бидний биед ийм урт судас байдаг. Гайхмаар байгаа үз. Тэнгэр газар түмэн зүйлсийг бүтээгээд хүмүүн биднийг бүтээхдээ бурхан артерийн судаснаас венийн судас хүртэл маш нарийн залгаж байрлуулад бидний хүн нэг бүрийг ингэж их сэтгэл гаргаж бүтээсэн гэж хэлж болно. Тиймээс бурхан бидний төлөө хичнээн их анхаарч санаа төвсөн бэ гэдгийг зөвхөн бүтээлийнхэн түүхийг харсан ч хангалттай мэдэж болохоор шүү дээ. Мөн гэр бүлүүдээ, та нар бие биенийхээ царийг нэг хардаа. Энд сууж байгаа ахトゥ, эгчтүү нараас ихрүүд байна уу?
Өө, та хоёр ихэр юм уу? Өө, за. Баярлаа. Үр жимс гаргахтаа ч бас ихэр үр жимс их гаргаарай гэж хүсэв. Ихэр хүмүүс байдаг ч тэднийг харахад төстөө юм шиг хэрнэ? Яг ав айдлахан биш. Аль нэг зүйл нь ондоо байдаг. Хинэн төрүүлж гарсныг, хинэн дүү нь болохыг аав ээж нь хараад шууд танина. Гэр ихний ч гэсэн хараад танина. Бурхан энд байгаа гэр бүлүүдийг бүгдийг нь өөр өөр бүтээсэн байна. Нарийн бовны төхөөрөмжөнд загсан хэлбэр жигнэмгүүдийг хөвдөж жигнээд гаргадаг шиг долоон тэрбум хүнийг аль адилхан бүтээч гэж болно шүү дээ. Бурхан хичнээн их санаа тавьсан болоод 96,000 км хүрсэн дэлхийг хоёр бүтэн нэг хагас тойрхуу зурцтай судсыг бидний биеийн бүхий л хэсэг рүү хуваарлан сунгаж татаад бүтээсэн гэж бодохоор энэ энгийн нэг хэрэг өрдөөч биш. Хүний нүүр царайг хооронд нь аль адилхан бүтээчихвэл Бурханд хамаагүй амар байдал. Бүх хүний нүүр царайг өөр өөр бүтээсэн байгаа юм. Зарим нэг хүний хамар 1 см-с өндөр байхад заримхан хамрыг намхавтар бүтээсэн. Зарим нэгнийх нь царайг өндөг шиг зуун хэлбэртэй бүтээсэн байхад заримхан царайг 15-ны сар шиг дугар хэлбэртэй бүтээгээд л. Иймэрхүү маягаар хүн нэг бүрийг бүтээсэн. Энд сууж байгаа та бүхэнд Бурхан энэ мэд санаа тавьсан. Санаа тавилгүй бүтээсэн хүн нэг ч байхгүй гэдгийг бид мэдэх хэрэгтэй. Хүн бидэнд хичнээн их санаа тавьсан болоод бидний амьдарч байгаа энэ дэлхийн овор хэмжээг яг тааруулсан байх вэ? Дэлхийг одоо байгаагаас нь арай том юм уу? Эсвэл арай жижиг бүтээчихсэн бол бид энэ дэлхий дээр амьдрах арга тасарна. Хэрвээ дэлхий арай жижиг байсан бол хүчил төрөгч бүрэн сарниж алга болно. Эсрэгээрээ дэлхий арай том байх юм бол хөндийн төвийн улмаас окторгууд байгаа элдв хорт хий татагдах учраас агаар мандал хортой агаараа дүүрч амьд бие организм дэлхий дээр амьдарч чадахгүй төрөх юм. Дэлхийн овор хэмжээгч яг тохируулж бүтээсэн юм. Мөн Бурхан цаг агаарын температурыг яаж гэмээр маш гайхалтай тохируулсан. Дэлхийг нарнаас 150 сая орчим километрийн алс зайд байрлуулсан байдаг. Дэлхийн наранд одоо байгаагаасаа арай ойр зайд байх юм уу? Эсвэл холдуулаад тавьчихсан бол яах вэ? Арай ойртуулчих юм бол хэд халууны улмаас хүн амьдарч чадахгүй. Манай гаригийнхан хэд халуунаас болж өвхөд хүрнэ. Арай холдуулаад тавьчих бол мөн л цөм хөлдөж өхнө. Яг тохиромжтой зайд байрлуулж тавиад бидний хүн нэг бүрд анхаарал тавьж байгаа. Аз хүмүүст аз хүнийхэн хувьд хэрэгтэй халамжийг үзүүлж, Европчуудад Европ хүнийхэн хувьд, Африкчуудад Африк хүнийхэн хувьд хэрэгтэй анхаарал халамжийг үзүүлдэг. Бурхны бидэнд тавьж байгаа анхаарал халамжийг та бүхэн юу ч биш юм шиг санаж, өгдсөн байр байдал орчин нөхцлөө угаасаа л ийм байх ёстой юм шиг бодож хүлээж авч болохгүй. Өнөөдөр бүтээгч хийсний хүч чадлыг дурсах энэ амралтын өдрөөр дамжуулан эцэг их Бурхан бидэнд хичнээн их санаа тавьсныг нь үргэлж бодоод Библиэд хэлсэнчлэн бид үргэлж баяртай байж бас тасралтгүй яах ёстой билээ? Залбирч бүх зүйл талархлаа илэрхийлдэг ийм л итгэлийг ямагт эзэмшсэн байх ёстой. Эцэг их минь баярлаа. Өнөөдөр ч бас өрөөл өгсөнд нь талархъя. Бид энэ дэлхийд хэдийгээр нүгэл үүлдэн энэ хорогт хот дэлхий рүү хөөгдөн бууж ирсэн ч энэ газарт байхад минь ч гэсэн биднийг Сион руу оруулж өгсөнд нь талархъя. Бас бидний нүд, хамар, чихийг ингэж хөөрхөн бүтээж өгсөнд нь талархъя. Бурхны урсан бүтээлийг битгий голч хэлээрэ. Бүгдд нь хүсэл, учир шалтгаан байгаа. Биднийг л өрөөл авахуулах гэсэн учраас үүнд бид бахархах сэтгэлтэй амьдрах хэрэгтэй. Тиймээс Бурхны хамаг бодол санаа биднийг л гэдэг. Тэгээд Бурхны амьдрал тэр чигээрээ бидний л төлөө байдаг. Үүнийг өрдөөч битгий мартаарай гэж дахин дахин хүсэх байна. Бурхан бидэнд маш их санаа тавьдаг. Ямар нэг юм хийж өгсөн ч Бурхан би та нарт ийм ихийг өгч байна шүү гэж өргөлж бидэнд хилээд байдаг билүү? Ингэж хилээд байдаггүй болохоор бид мэдээж юм байх л ёстой юм шиг санадаг. Яг л аав ээжүүд үр хүүхдийнхээ төлөө зөндөө их сэтгэл зүтгэл гаргаж байхад нь хүүхэд
Угасаад би авах ёстойгоо л авч байна гэсэн янзтай байдаг шиг бид ханддаг. Аав ээжийнхээ зүтгэл зориосыг, аав ээжийнхээ хүч хөдөлмөрийг хүүхэд байхад ёстой мэт хүлээж авдаг. Нэгэн аав хүүхэдтэй өгөх гээд мөнгөөр бүтэн сарын турш зүтгэж байж олсон хүч хөдөлмөрөөр хүүхэдтэй баяр баясгалан өгөх гэж ууд чихэр авч ирээд өгөхөд хүүхэд нь аав та цуг идгээд ганц чихэр авчраад өгч. Тэрийг хараад аавынх нь нүднээс нулимс гарсан гэн. Сэтгэл нь нэхэд хөдөлсөндөө тэр шүү дээ. Тэр уудтай чихэр хэний хилээ? Уг нь хүүхдийнх биш. Аав нь өөрийнхөө юмыг л хүүхдэд өгсөн байхад бас хүүхд нь аавдаа чихрээ бүгдийг нь буцаагаад өгсөн ч биш. Ганцхныг л өгөөд аав хамт идий гэд ганцыг авчирч өгч байхад үүнийг нь хараад л аавынх нь сэтгэл тэгтлээ хөдөлж. Бүр ойлсон байна шүү дээ. Бурхан бидэнд өгдөгч, бидэнд жаахан ч бол бурханыг гэсэн сэтгэл байвал бурхан тэгж их баярладаг байх нэ гэж ойлгож байна. Гэр бүлүүд ээ, бид ч бас одоо бурханд адилхан хандъя. Бурхан биднийг хамаг утга учраа болгосон шиг бид жаахан ч болов бурханыг амьдралынхаа утга учир болгоё. Эцэг минь таач бас зоогөл. Эх минь таач гэсэн зоогөл гэж авчраад өгдөг сэтгэлтэй хүүхдэд болцгоё. Бурхан бол хайр гэсэн эхийн сургаалыг 1-р Иохан 4-р бүлгээс нэг удаа олж үздэгэй. 1-р Иохан 4-ийн 7-р эшлэл. Хайртуд минь, би бие хайрлацгаая. Учир нь хайр бол Бурханаас ирдэг. Хайрладаг хүн бүр Бурханаас төрсөн бөгөөд Бурханыг мэддэг юм. Хайрладаггүй нэг нь Бурханыг мэддэггүй. Учир нь Бурхан бол юу гэсэн бэ? Бурхан бол хайр билээ гэсэн байна. Гэр бүлүүд ээ, мэдээж үнний хувьд бол дээгүр өнгөрөх баярын агуу хайрын талаар энэ ишлэл дотор агууж байгаа ч манай Сион дотор эцэг эхийн жишээгээр үзүүлсэн ах иштүүсийн үзэсгэлэнтэй сайхан нэгдмэл байдал болон халамж хайрыг Сионд үргэлж хуваалцдаг байх ёстой шүү дээ. Цааш нь 9-р ишлэлийг үзье. Бурхан өөрийнхөө цорын ганц хүүг ертөнцид илгээснээн түүгээр дамжуулан биднийг амд байлгахын тулд юм. Үүгээр Бурханы хайр бидэнд идэрхийлэгдсэн юм. Бид Бурханыг хайрлсан бус, харин тэр биднийг хайрлаж, бидний нүглийн төлөө хүүгээ эвлэрүүлэл болгон илгээсэн билээ. Үүнд хайр байгаа юм. Хайртуд минь, хэр Бурхан биднийг энхүү хайрлсан бол бид ч бие биеэ яа гэсэн бэ? Хайрлах ёстой гэсэн байна. Гэр бүлүүд ээ, Бурхан бидэнд зааж өгсөн сайн мэдээ. Бидний бодлоор хийдэг сайн мэдээний ажил биш ээ. Бид сайн мэдээг тунхлахдаа яах ёстой? Бүгдийг нь энэ дотор заасан байна. Үүнийг амархан үгээр хэлбэл сайн мэдээний заавар гэж үзэж болно. Ингэж хий гэсэн байхад энэ зааврын дагуу хийж чадахгүй бол сайн мэдээ болох уу? Бид бүхэн тэр зааврыг дагаж биелүүлдэг байх ёстой. Эцэг их бидэнд нэг ууд чихэр өгтөн бид аав нэгийг идээрээ, ээж бас нэгийг аваач гэд ганц ганцхныг л өгсөн ч гэсэн аав ээжийн нүднээс нулимс гарч хүүхдээ тэврээд хөөхөн гэдэг нь чи миний хүүхэд яг мөн шүү гэд нуруу хэлж өгдөг. Эцэг их маань бидэнд зориулсан хайр халамжийг бид ч бас эцэг ихтэй үзүүлэх хэрэгтэй. Энийг намайг идээрэй гэж аав авч өгсөн. Ээж намайг ид гэж авч өгсөн юм чинь би ганцаараа идлээ гэд дүүн байхад дүүдэж өгөхгүй. Эгч нь байхад эгчтэй ч хүртээхгүй. Хинтэй ч хуваахгүй. Надад өгсөн болохоор минийх гэд ганцаараа латгаж байвал аав ээж нь хараад цаашдаа юм авч өгөхгүй. Манай солонгос хэлээр дараа чи надаас юм авна гэж битгий горд. Би чамайг хүүхдээ болгож төрүүлсэн байхад чиний ааш зан намайг дуурайгаагүй болтоо гэж хэлнэ. Ээж нь, энэ хүүхэд намайг дуурайгаагүй гэхэд аав нь ч бас, намайг ч бас дуурайгаагүй. Тэр ер нь хиний хүүхдүү гэв. Энэ ярианд гарч байгаа шиг бид бүхэн эцэг эхийн сойрхож өгсөн шиг ийм сэтгэлтэй байж, ахтааж өгч, дүүтэйгээ ч хувааж, бас аав ээждээ ч өгөөд гэр бүлтэй бүгдэнд нь өгдөг бай. Тэр ганц чихэр, үнэндээ чихэр гэдэг тэр зүйл нь хайр уу?
Вай гэсэн ийм хайрын сэтгэл, хамстай хийх гэсэн тэр сэтгэлийг хараад эцэг их баярлна. Дараа сард нь 2 уутыг, тэрний дараа сард бүр их 10 уутыг өгөн шүү дээ. Чи сургууль дээрээ найзуудтайгаа бүгдтэй хувааж идээрээ гэд илүү ихийг авч өгнө. Тийм учраас бидэнд одоо их маань үргэлж хоорондоо нийдэх хэрэгтэй, ах иштүү нар байгаагаа хуваадаг, биесээ халамжилдаг байх хэрэгтэй гэж энэ талаар л байнга сургаал альддаг шүү дээ. Бурхан бол хайр учраас тэгж альддаг гэдгийг бид заавал сэтгэлдээ сэлээд өнөөдөр ч бас бүтээх шинснээ хүч чадлыг дурсах амралтын өдөр болохоор бүтээл талаас нь ч гэсэн Бурханыг харахад Бурхан бидний төлөө хичнээн их сэтгэл гаргаж санаа тавьж анхаарсныг дорхноо ойлгож чадна. Өмнө нь би бас Иерусалим сүмд энэ талаар сургаал альдаж байсан. Дээр үед 2 хүн алхаж явахдаа Бурхны бүтээлийн тал дээр ойлгохгүй юм байдаг талаараа хоорондоо ярилцаж байжээ. Нэг нь би Бурхныг ерөөсөө ойлгохгүй юм гэхэд нөгөө нь яагаад ойлгохгүй байгаа вэ гэж асуухад Бурхан эдэж тэжээл ихийг олох гэж энэ тэрүүгээр явах шаардлагатай би томтой араатнуудад далавч яагаад өгөөгүй. Харин хоол тэжээл олж идэх гэж газар сайгүй хэрэг хэсэхгүй байсан ч болохоор болчимр метийн баг эдэжтэй шувуунд яагаад далавч өгснэг ердөөч мэдэх юм алга гэж хэлж Бурхан бидний л төлөө тэгж бүтээсэн байхад хүний бодол тэнд хүрэхгүй болохоор тэр шүү дээ. Тэгж хэлсэн чинь нөгөө хүн нь харин ээ, би ч бас тэрийг яагаад гэдгийг мэдэхгүй юм. Усны өхөр заан гих мэд тэр том биетэй амьтдад далавч байсан бол энэ талд очиод ч өвс сулгаач, тэр тал руу яваад ч өвс идэж, хүсснээрээ их идэж болох байтал тийм би хаа томтой араатнуудад далавч өгөлгүй. Хоол жаахан идсэн ч болох жижигхэн болжмруудад яагаад далавч өгснийг мэдэхгүй юм даа гэж хариулжээ. Болжмор хоол нисэхгүй байсан ч эргэн тойрноосоо хичнээн бол хичнээнээр гидсээ цатгахчих хэмжээний хоол тэжээл олж чадна шүү дээ. Ингэж ярилдсан тэр 2 Бурхны бүтээлийн зүй тогтлыг ер ойлгохгүй ингэж ярилдсан. Толгоогоо сэгсрээд нилээд явсан байна. Тэгээд алхаж байтал нь нүүдлийн шувуутын сүрэг нисэж өнгөрөхдөө дээрэс нь баачгаж. Тэгээд яг духыг нь олоод тусчгаж. Тэгтэл тэр хүн өвдгөө цохиод. Хөөх, бид ястаа астаа юм аа. Хэрвээ тэр том биетэй заан нисэж байгаад тэрийгээ дээрэс асгасан гэж бодъё. Юу болох вэ? Усны өхөр нисэж байгаа ч шээчихвэл тэр дор нь усанд орохоос өөр аргагүй болно. Манай Бурхан үнэхээр бидний л төлөө шүү. Бидэнд л санаа тавьдаг нэгэн гэдэг нь тодорхой байна гэж гин. Жаахан хожуу хэлсэн хэдий ч тэр хүн ингэж ухаарсан байна. Тэгвэл та бид бүхнийг эцэг их маань ингэж их анхаарч янз бүрийн байр байдал тал бүрээр бидэнд санаа тавьж байна. Бидний бид 96 мянган км гих тээр урт судсыг бүтээж ингэж их санаа тавьсан юм. Би ч бас энэ 96 мянган км гих чинь дэлхийг 2 бүтэн 1 хагас тойрох цай гэхээр маш их гайхсан. Үүнийг яаж тэгж төгс бүтээсэн байна? Бусад бүх зүйлийг үгээрээ бүтээсэн хэрнээ хүний бүтээхтэй л Бурхан өөрийн гараар бүтээсэн гэсэн үг шүү дээ. Хичнээн их анхаарал тавьсан болоод тэгсэн байхав дээ. Бидний юунд тэгтээ чухалчиж үзнэ вэ? Тэнгэрт нүгэл үйлцэн нүгэлтнүүд атал. Өнөөдөр энэ амралтын өдрөд дамжуулан та бид бүхэн дахин эцэг ихтэй талархал яруу алдрыг өргөцгөө. Иймээсэд бидэнд Бурхан бие биеэ хайрлагтун. Бурхан хайр учраас та нар ч бас бүгд миний хүүхдүүд болохоор бүх юмаараа надтай адилхан болох хэрэгтэй шүү гэж альддаг. Бурханыг дуурайсан хүүхдүүд болох хэрэгтэй биш гэж юу бид? Гадах төрхөөрөө л эрэгтэй эмэгтэй хүнийхээ хувьд Бурханыг дуурайгаар зогсох биш.
дотоод ертөнц маань хүртэл Бурхныг бүрэн дуурайсан байх хэрэгтэй. Гэр бүлүүдээ, Бурхан загламат хүртэл зовлогдож, маш их доромжлол, зовлон амссан. Ийм дэлхийн од руу дахин ирэх сэтгэл ирэн төрөх болов уу? Бидэнд анхаар тавиагүй байсан бол 2000 жилийн өмнө энэ газарт ирээд хичнээн их зовлон амссан билээд, хичнээн доромжлол амсаад, хичнээн хавчигдсан билээд. Гэтэл эцэг дахиад энэ газарт ирээд 37 жил тэр замаар алхсан. Эцэг ихийн хүүхдэд болсон Сионы бүх гэр бүлд анхаарал тавьж, бас хайрлаж, ерөөлөө өгөх гэж ийм амьдралын төлөө бидэнтэй хамт байгаа гэдгийг бодоод бид ч бас ямар нэг юм эцэг ихтэй өгсөн. Бурхан бидэнд өгсөн зүйлсээс нь багч гисэн өгч, эцэг ихтэй хайртай гисгэе. Гэр бүлүүдээ, Бурхан бол хайр болохоор бид ч мөн хайр болсон Бурхны тэр их хайрыг ахトゥ нартаа, ичトゥ нартаа, бас сүнсний гэр бүлүүддээ, Сиондо, бас хөршүүддээ, бүр цаашлаад дэлхийн бүх хүнд хуваалцдаг, өгдөг болох хэрэгтэй. Тийм болохоор л их үргэлж нэгдэх юм бол сайн болно. Бисээ хайрлаж халамжилбал сайн мэдээ хөгжинэ гэж баян хэлдэг. Долоон тэрбум хүнд бүгдд нь бидний хамаг бодол санаа бол та бүхэн юм шүү гэж хэлцгээе. Тийм учраас бид үргэлж we love you гэдэг, тийм ээ. Иймэл чин үнэн хайр, жинхэнэ хайраар тэднийг хайрлаж, хайрыг хэрэгжүүлдэг хүсэл болохыг бүгдээс нь хүсээд үгээ дуусгая. Баярлалаа.